Амьдрал дээр бурхан ажлаа хийж байгаа, бурхан ажлаа хийхгүй байгаа, мөн бурхан юмсаа хийж нүггүй юу гэж бид өөрсдөө амьдрал дээр маш олон удаа тэгж боддог байгаа. Харин бид энэ хэлээд бурхан ертөнцийн төлөө бүх зүйлийг хийж дуусгахаар төлөвлөсөн байна. Тэр нэг ихлүүлсэн зүйлээ тэр өөрөө хийж байна. Харин бид тэр дундаа өөрийгөө хянаад уучлаламаар байна гэсэн. Үнэхээр юм өөр цаг үе иржээ гэж бид танад хэлмээр байна гэсэн. Тэгээд хотын сүм бид яагаад энийг ярьж яг мэдгүй. Үс тайлгаа тавьчихсан шүү за. Тэгээд сая 2-3 удаач бид тавих гэдэг нь оролдоод бас 7 хоног тайлан тавигдах гэж бодож байна. Тэгээд би энийг яагаад танд хэлчихвэ гэж бол өчигдөндөө интернетээр нэг бичлэг гарсан байлаа. Нэг юм тараагч надад уншсан уу? Нэг сахилахгүй пасторын тухай мэдээлэл гарсан байна. Тэгээ манайх тэрний улмаас тайлгаа тавихгүй шүү за. Зүгээр л онд нэг удаа тайлан тавьчих тэрийг тавьчих гэж тавьж байгаа шүү гэдэг би танд хэлмээр байна гэсэн. Яг үгүй сахилахгүй пасторын тухай гарсан байгаа. Та нар мэддэг хайрын эдгэрэл гэж тэр сүмийн нэг итгэгч өөрийнхөө юг тавьсан байлаа. Бид яагаад танд хэлж байгаа юм бэ? Цаг ирсэн байна. Сүм цэвэрлэгдэх цаг ирсэн гэж бид ярьдаг. Тэгэхээр сүм цэвэрлэгдэх цаг руугаа шилжсэ. Үнэхээр бохир юм цэвэр юм хоёр нэг дор байж болохгүй шүү дээ. Тэгэхээр чи бохир юм чинь гарч иж цэвэр юм орсон. Дээрээс нь түр засгийн хүнч унахгүй байж шүү дээ. Зөө шүү дээ. Чи яаж унахгүй байна. Тэгэхээр сүм цэвэр болоо байхад энэ зүйл явах ямар ч боломжгүй. Тийм учраас өнөөдөр бурхан өөрийнхөө нэрийг цэвэрлэж аваасаа. Бурхан өөрийнхөө нэрийн дагуу өөрийнхөө ажлыг дуусгах тэр цагийн ирээсээ. Энэ үндэстэн цөөхөн хамтай энэ үндэстний итгэгчдийн амьдрал юу гэдгийг энэ хүн амынхаа 10% хөрөөгөө байгаа энэ огт хамаагүй. Харин өнөөдөр бурхан өөрийнхөө хаанчлалыг буюу өөрийнхөө ажлыг хийж дуусгаж байгаа учраас энэ явагдаасаа гэж үнэхээр хүсэж байсан. Бид залбирч байсан шүү. Бид үнэхээр энэ зүйл цэвэр болоосоо гэж хүсэж байгаа. Тэр утгаараа энэ зүйл явагдаж байгаа гэж итгэлтэй байна. Энэ хүний муу сайныг үзэх тухайж огт биш гэсэн. Бидний амьдрал дээр тийм л учраас бид өнөөдөр өөрсдөө амьдрал дээр хэн нэг ямар байна гэж харахаас илүүгээр хэн нэг нь яаж унж гэнэ үү, босч гэнэ үү, зөв байна уу, буруу байна уу гэж одоо тэгээд яг үнэндээ бол хэд ямар ч тохиолдолд орж болно. Тэрний нэг юм таалхлыг байгаасаа гэж бодмоор байна гэсэн. Хэцүү бөгөөд ийм юусын цаг ирчээд байна шүү дээ. Та бид бурхан байхгүй шиг айшилдаг тэр аргишин зан маань эцэстээ ийм байж хүргээд байгаа байхгүй. Та өдөрт бурхантай хамт байдаг гэж ярьдаг. Тэгсэн мөртлөө та өөрийнхөө дуртай юмаа хийдэг. Энэ чинь тань буцаа гай болоод таны амьдралаас гарч ирээд байгаа байхгүй юу? Түүнээс бурхан их таны муу үзгээл амтэн таны муу гэж гарч ирэх гээд байгаа ч огт биш гэсэн. Тэгвэл бид бурханаас имэж амьдрах цаг ирсэн. Бурханаа хүлээн зөвшөөрч түүнийг сонсож амьдрах цаг үнэхээр ирсэн. Түүнийг сонсож байгаа юм түүнийг дааж амьдрах цаг ирсэн байна. Түүнд хайртай юм бол хайртайгаа илэрхийлж амьдрах цаг чинь ирсэн. Бид зүгээр л нэг бурханы хайр агуу гэдэг тэр хайрыг өөрийнхөө амьдрал дээр авч гаргахгүй юм бол та тэр хайрыг авч яах гэдэг вэ? Та өөрийнхөө амьдралаас тэрийг урсгал гаргахгүй юм бол та тэрээр хүсч тэрийг хүлээж авч тэр хайраар та яах гэдэг вэ? Тийм учраас бурхан танаас авсан зүйлээ гаргаасаа гэж хүсэж байгаа учраас та өөрийнхөө амьдрал дээр авсан зүйлээ гаргах цаг чинь ирсэн юм аа. Тийм учраас өөрийн гэсэн хувийн хичээсэн байдлууд, амиа боддог байдлууд, өөрийн гэсэн сул дорой байдлууд, өөрийн гэсэн залхуу хойрог байдлууд, өөрийн гэсэн юу гэх хүний биш зүйлсүүдийг хаягл хэрэг гарч байгаа шүү дээ. Тэгээ би яагаад зүгээр өнөөглөө тэгж бодсон юм. Яг би аюу унхаж цаадаг юм байна уу? Эх 7 хоног хотын сүм тайлан тавьсан ч хүш яана энэ нэт нэг юм болсон ч манай сүм тайлангаа тавьж таны бити бодоосоо гэж бодсон. Яг бид тэр тавьчихсан юм. Яг бид нар өөрсдөө хийсэн зүйлийг
сая яг шалгуулаад тэмцсэн л дээ. За. Энэ бишээс шүү. Бидний амьдралд Бурхны хийж байгаа зүйлс дотор би хамт алхах цаг ирсэн. Амен. 2019 он ерөөсөө байх боллоо. Би танд хэлье одоо цаанаас усгаж байгаа заа юу. За тэгээд тэр махсааг нь нэмэгдэж байгаа. За та зүгээр л баярлал. Зүгээр л та баяр хөөртэй бай. Та бүр тултал баяр заа юу. Та бүр баярлах шийдвэр гарга. Цагаас хараад та бити шанал. Хэн нэгэн шаналж байгаа нэг та таалдах юм зүгээр баярлаж хэл. Та баярлаж байхаар бүтээгдэхүүн хүн учраас та баярлах хэрэгтэй гэсэн. Яагаад баярлаж болохгүй гэж. Тэгээ заавч тэр өнөг хостлын дуудаж эсвэл ядуу зүрдөө дуудаж баярлна гэж. Бити инг зүгээр та баярлал. Та өөрийнхөө бүх боломжоор баярлалаа. Тэм ч учраас нэг цаг ямар ч бүлэг уулзалт хийхгүй шийдсэн байна. Та баяртай бэлдээ 50 дээр бууз муудаж хингээд одоо хүмүүндээ туслаад одоо яа гэдэг уул бомоо хийж мийг болохгүй гараараа хийх удахгүй чадахгүй юм бол намайг жоохон багтлаа би тэр уул боо гэж гараараа хийдэг гэсэн шүү. Тэгээ гихвчлэг зүгээр сайхан баярлах хэрэгтэй байна. Би энэ явж байгаа уур амьсгалыг сүр зогсомоор байна гэсэн. Амен. Нэг сүрж байгаа нэг та байгаас гэж бодчих. Юурас зүтгэе. Амен. Гүнэг сая төгрөг 2 сая төгрөг зараад үст. Ямар хамаатай юм бэ? Гэхдээ тэрийг дахиад эргэж дахиад цуглуулаач тээ тэгэл. Дахиад яг эргэж дараа жил дахиад цагаас оруулах шүү дээ. Ямар болохгүй баяр дахиад болоод байгаа шүү. Ямар баярлахгүй зүйл болохгүй байгаа шүү. Яг юм хэцүү байгаа юм шиг байлаа. Өчтөр батгаа зах гараад мах авсан жоо үнэтэй болчихсон. Энэ хотлаа заяа. Мөнгө нь орж ирэх байх гэж бодож байна. Амен. Тийм учраас зүгээр 50 сайхан баярлаад энэ жилийг сайхан өгөх болно. Амен. Та хүчтэй бай. Таны хүчтэй байгаа цаг үе чинь ирсэн байна. Та итгэл дотор өөрөө бүр хүчтэй байх цаг үе чинь ирсэн. Энэ жил ялангуяа энэ жил таны хинбэ гэдгийг чинь та өөрийгөө би Бурхны хүн мөн үү гэж харуулах юм. Харин Бурхан өөрөө таныг энэ жил би чи миний хамаард харуулах цаг чинь ирчээд байгаа байхгүй. Энэ чинь өөр цаг үе. Та нэг хэсэг өөрийгөө би бол Бурхны хэстэй, би Бурханд итгэдэг хэстэй, би Есүст итгэдэг хэстэй, би Есүс хэстэй гэж хэлж яддаг байсан бол одоо тэр цаг чинь дуусчаад зүгээр л та түн дотор байгаад тэр өөрөө таныг чи бол минийх бус зүйлсүүдэд эргэн тойрондсон байгаа. Таныг үгүйсгдэг болгонд тэр өөрийгөө энэ бол миний хамаард харуулах цаг байгаа. Би шилжсэн. Үнэхээр ийм тийм амархан ирээгүй. Би танд хэлье. Маш их золиос гарсан байгаа. Маш их тэмцэл явсан байгаа. Гэхдээ энэ ирэх боломж нээгдсэн. Энэ үндэстэн дотор амен. Тийм учраас өнөөдөр бидний эргэн тойронд амьдрал дээр энэ гарч ирж байгаа учраас та зүгээр үнэхээр сайн цаг ирнэ гэж хэлмээр байна гэсэн. Үнэхээр юусын цаг байх болно гэж хэлмээр байна гэсэн. Хүмүүсийн амьдрал эргэн тойронд өнөөдөр таны амьдрал яг өнөөдөр л асуудалтай байна. Маргааш тэр нуур жуурах болно гэсэн. Өнөөдөр таны өмнө юм тулж байгаа юм шиг байх бол маргааш байхгүй байх болно. Өнөөдөр таны амьдрал санхүүчин ч юм уу таны хэрэгцээ дутуу юм шиг харагдаж байна. Харин маргааш тийм өдөр биш байх болно гэсэн. Тэгэхээр маргаашийг та тодорхойлдог юм. Юуны улмаас тэр оршин байгаагийн улмаас авахгүй да. Түүнээс та бүр ядуу байгаад тэр таны амьдрал дээр таныг нэг ядуугаас ч гарах гэдэг юм биш. Тэр өөрөө оршин байгаа учраас тэр өөрөө хэлсэн учраас энэ зүйл бий болох юм аа. Тэр утгаараа хэлэгдэжсэн бүх өгүүлбэр биелээ болгоод би таны бэлэн байгаасаа гэж бодож байна. Амен. Амен. Жил болгон шинэ жил юунаас юм болж өнгөрдөг байгаа. Жил болгон өмнөх жилээс өөр болж өнгөрч байгаа. Жил болгон яагаад бол та өсөж байгаа учраас таны юм нэмэгдэж байгаа учраас таны эргэн тойрны амьдрал дээр байгаа асуудлууд чинь дуусж байгаа учраас ирж байгаа баяр баясгалан чинь улам нэмэгдэх болно гэсэн. Хизээч хорогдохгүй. Улам илүү нэмж өсгөх яг энэ зүйлээр орсон гэсэн. Таны дотор байгаа таны гэсэн болгон энэ жил бэл олох болно. Үнэхээр таны бодож байгаа хэсэг байх болно. Манайс өмнө нэг эмэгтэй шинэ жилийн өмнө надад уцтаад хэлжсэн. Пастор би арай итгэвд охин ингэж хэлсэн.
Пастор би арай бурхан ингэж амар хүчтэй миний амьтад ажиллана гэж юусо бодоогүй гэж. Яагаад тэр болохгүй гэж. Бид нар яагаад түүний ажлаа тэгж хэмждэг гэж. Нэг тийм юмараа өгнө, ийм юмараа өгнө, ингэн тэгнэ гэж. Яагаад бид хэмжинэ гэж. Тэр өөрөөхөө асна гэж амласан шүү дээ. Тэр өөрөөхөө хүсэж байгаа буулгаж ирнэ хийсэн шүү дээ. Тэгээд та надаас сонсгоо. Тэгээд тэр охин оны өмнө байргүй байсан. Нэг өрөө байр авыг хөдөлж, гурван өрөө байр авсан, машинтай болсон. Бүх зүйлээ зэгцэлж шүү дээ. Бурхны юусэн оролцоо. Амен. Тийм учраас би таныг энэ болгоныг зөв хүлээж аваад амьдраасаа гэж бодож байна. Хадгалаасаа гэж бодож байна. Бос үржүүлээсээ, гадагш нь урсгаасаа гэж бодож байна. Өөртөө байгаа зүйлсүүд гадагш нь урсгах цаг ирсэн. Надад юу бай, түүн урсаасаа гэж бодож байна. Амен. Түүнээс надад байгаа бохир өдөр болгон гарч ирээ. Тэгээд Бурхан зүгээр харахыг аргагүй, эсвэл эргэн тойронд байгаа хүн харахыг аргагүй юм байх юм биш ээ. Ялангуяа таны амьдрал дууссан байхгүй да. Дууссан зүйл яадаг вэ? Тэр чигтээ дуусах ёстой. Тиймээс юусын цаг үйл би таныг тавтаа борлоосоо гэж хүсэж байна. Тэгээд үнэхээр Бурханы бэлдсэн байгаа хувь тавилан, Бурханы бэлдсэн байгаа зүйлсүүдийг бид авах болно. Үнэхээр 19 он юусын байх болно. Үнэхээр өөр байна. Таны бодож, таны хүсчээснээс өөр явагдах болно. Таны одоо нөгөө нэг хизэж одоо биелэхгүй гэж бодож байсан гэхээс илүүгээр таны мөрөөдөж байсан. Тэгснэ мартцсан байсан. Тэгснэ за энэ зүйлийг хойшондоо одоо энийг хийе гэж оролдож байсан. Тэр боломжид биелэл болох болно гэсэн. Та хизэж өөрийнхөө амьдрал дээр юмсууд ийм юмдаа болно гэж бодож байсан. Тэр чинь бүр давж нэмж танд өгөгдөх болно гэсэн. Харин та тэхэд бол өөрийгөө ихлэ байгуул. Өөрийгөө яг энэ дотор зэгцэлж ав. Яг энэ дотор өөрийгөө Бурханаас надад өгсөн зүйлсүүдийг хадгалаад, үржүүлээд, нэмээд авч явж чадах. Тэр нэгэн болохынхаа төлөө өөрийгөө зориул. Тэр ч түүний дуу хоолойг сонс. Энд хэлсэн байлээ шүү дээ. Би билийн пастор 8 сарын хас сургалтыг сонсож байгаа тэндээ маш тодорхой хэлчихсэн байл. Сонсож сурах гэлээ. Сонсох юм зөв хариулж чадах болоо гэж байна. Гэтэл та бид нар юу сонсдог вүлээ? Хаагдсан, дандаа муу зүйлүүдийг сонсож байдаг. Дандаа буруу зүйлүүдийг сонсож байдаг. Дандаа буруу бодлуудыг тээж байдаг. Харин энэ зүйл бидний амьдрал дээр дуусгар болсон юм аа. Ирж байгаа он жилүүд юусэн байх болно. Амен. Одоо та бол 2019 онд алхаад орсон уу? Орсон. 19 он таны бол чадсан уу? Чадсан. 19 он таны амьдрал дээр юу болох нь та тодорхойлох болно гэсэн. Энэ чинь ганцхан сүм гэдэг газар ч юм уу эсвэл хэдхэн пасторууд тодорхойлдог ажил огт биш байхгүй да. Та тодорхойлно. Та үнэхээр энэ жил өөрийнхөө амнаас гарч байгаа бүх зүйлээ та болно гэсэн. Харин та юу гаргадаг юм бэ? Та сүүлүүд ингэж байгаа пастор би амар тайван байгаа. Амар тайван их амгалан байгаа. Юу ч ярихгүй, юу ч дуурахгүй. Юу сонсохгүй бай. Танаас юу ч гарахгүй байхгүй. Энэ амар тайван үү те? Хүндэч хэлэхгүй заа юу. Хүнд ширүүл хийхгүй. Тэгээ юу ч овоо сонсомооргүй. Яа ингэж байгаа юу ч гарахгүй тэг чи юм. Биш энэ амар тайван. Энэ дуусгаар болсон. Ийм зүйл таны амьдрал байхгүй. Бид урд байгаагаас илүү чадлах болно. Бид урд байгаагаас илүү өөрчлөлтүүдийг хүлээж авах болно гэсэн. Би өмнөх байснаас өөр байх болно гэсэн. Би үнэхээр өмнөх жилдээ орилж яснаас илүү их зүйлүүдийг би орилж би сүсний ертөнцөөс татаж авч чадах болно. Амен. Тийм учраас та дуу хоолой чинь сүсний ертөнцөөс хашгирсан болгон таних байх болно. Дуу хоолой чинь сүсний ертөнцөөс хашгирсан болгон таних байх болно. Амен. Тийм учраас таны дуу хоолой гарч ирж байхдаа тийм ээ энэ жил миний гэр бүл тэр жигтэй түүний байх болоо гэж орилж байгаа. Тийм л байх. Зүгээр та чанга орил, та хэл зүгээр дууд тэгэл таних байх болно гэсэн. Харин бид нар нөгөө даруй байх хэвээр ямар байх хэвээр жилээд дэндүү их өөрсдөө тэгж хараад байгаа учраас энэ зүйл арилсан. Амен. Бидний амьдрал дээр Бурхны хийсэн ерөөс онцгой зүйлсүүдээс би тантай өнөөдөр ярилцсан юм биш. Харин би таныг Бурхны таны амьдрал дээр хийсэн зүйлсүүд л та өөрөө алхан ороосоо гэж хүсэж байна. Тэгээд таныг олон мэл төлөх болно. Ерөөсөө жил
жил дотор 5 таа морил. Амен. Хамтдаа басъя. Бидний өглөө 2019 онд бид нар юун дээр анхаарах ёстой вэ? Тухай ярьж байгаа. Тийм биз? Би та нарыг эзний үнсрүүгээр 2019 онд та миний амьдрал дээр яаж ажиллах гэж байна вэ гэж ариун сүнсний нүрийг эрэлхийлээсэй гэж хүсэж байгаа. Яг дээр пасторууд ишүүлээд би хэлээд авчих юм чинь бити бодоорой. Та хуучин гэрээний үед тэрүүн дахилчлалт дор амьдраагүй шүү дээ. Ариун сүнс бүхэнд нээлттэй. Эх 20 жил бол Бурхны оршихуйн нээлттэй он жилүүд. Бурхан биш дээ. Өнөөдөр өөрийнхөө өршөөлийг үнэхээр байх хэмжээ мэдгүй. Би хүн төрөлхтний мэдэрч байсан хэмжээнээс илүү өндөр тавьсан байна. Тэр үнэхээр өөрөө нэрсэн энийг ч болоо өршөөж уучлах бэлэн байна. Би бол тэрийг мэдэрч байгаа. Ийм сайхан зол завшааныг ашиглаж бид нар үнэхээр тэр өршөөл инэрлийг нь далимдуулах биш. Харин өршөөл инэрлийг нь үнэхээр хүсэмжлэх хэрэгтэй. Амен. 2019 онд бид нар юуг анхаарах ёстой юм бэ? Юунаас бидний хараа юун дээр одоо их эмзэг байж болох вэ? Тэгээ юу нь бол Бурхан маш бэлхэн ярьж байгаа. Бид нар нэгний залбирал дээр ирсэн хүмүүс бол мэдчихэж байгаа. Ерөөсөө дуусахгүй байсан шүү дээ. Ярьсан байсан. Би уржигдэр нөгөө усанд орж явахдаа би яг хэний төлөө багийн дээр залбирж байхдаа хэлжсэнийг сайн санахгүй байна. Миний бодлоор арилмагийн ээжийн төлөө хаа бид нар залбирч ирсэн. Тэгээд уржигдэр би усанд орж явахад дахиад яг тэр юу тодорч гарч ирсэн. Ингээд бид нар тэр эмэгтэй төлөө залбирж байхад тэнгэр ирж маш одоо том сүх бариад тэгээд тэр эмэгтэйгийн одоо өнгөрсөн амьдралыг холбосон холбоосыг тасалж байсан. За хамгийн гол нь намайг тэр холбоос үнэхээр гайхшруулсан байхгүй. Тэр бол ерөөсөө хүний ухаанаар бол ерөөсөө эхлэл хаа төгсгөл нь мэддэггүй. Тэгээд уржигдэр би усанд орж байхдаа надад гинт бодогдсон. Маш нарийн, маш уран нэгсэн тийм одоо холбоос байсан. Нарийн юм үл үзэгдэх төмөр дундуур нь бүүлгээд хүн бол тэрийг эзэж тасалж чадахгүй. Тэгээд тэр нэр ямар амар одоо нэрээ ингээл сүнсний ертөнцид биднээсийг холбогдсон уяанууд одоо тийм л ийд юм бах таа гэж боддог байхгүй юу би. Тэгсэн чинь надад ариун сүнс үгэж хэлсэн байна. Энэ бол та нарын өөрсдийн чинь гаргаж ирсэн шалтгаан. Тэгээ бид нар бүр одоо би одоо тэр өнгөрсөн одоо хоёрыг холбоцсон одоо тэр хүнийг урагш нь алхахад ингээд зуураад байгаа юм хэлхээс шүү дээ энэ уяа. Тэрийг ингээд тэр нэгэнд залбирж байхдаа харсан бас уржигдэр усанд орж байхдаа бас дахиад харсан баггүй юу? Тэр нэг уяа биш. Бүр ингээд доошогоо дахиад тэгээд энэ эднэр нь бас бүгдээр ингээ айгүй гоё хэлхэвтэй уягдсан тийм ариун сүнс үгэж хэлсэн. Энэ бол та нар өөрсдөө шалтгаанаараа шалтгаан гаргаж ирээл энийг гөрөөл уяал сүлжээд идэв. Тийм учраас чи бүр заримдаа тэр өөрийнхөө өнгөрсөн миний өнгөрсөн амьдрал ийм учраас би өнөөдөр ийм болсон юм а гэж бид нар ярьдаг үсттэй. Тэр чинь уяа гэж хэлээд байгаа байхгүй та. Миний өнгөрсөн амьдрал тийм учраас би тэгсэн учраас миний амьдрал ийм болсон. Миний амьдралд тийм хүн орж ирсэн учраас ингэсэн, тэр хүн өгсөн учраас ингэсэн, тийм ээ? Тэр хүн төрсөн учраас, тэр хүн алга болсон учраас эсвэл миний аав намайг ингэсэн, миний ээж намайг ингэсэн гэж одоо бид нар тэр тоолмоо тэр уяагаа гоёод улам бүхэлж идэг. Хатуу сэтгэлээрээ төмөр шиг тэрийг улам баттай болгож идэг. Тэгээд тэр нь тийм гоёмсаг харагдаж байгаа. Тэгээ бид нар бүр яадаг гэж ямар гоё уяа вэ гэж тэрэндээ хүрхийг хүсдэг. Тэр нэгэнд харсан миний уяа бол нэрээ таслах гэхээр хайрын тийм уяа байсан. Айгүй гоё сүлжчихсэн. Тэгэхээр бид нар 2019 он биднээсийг энэ мэтийн бодлоноос гаргаасан. Амен. Тэгээ бид нар тэр эмэгтэй төлөө залбирсан. Бурхан юу гэж бас хэлсэн бэ гэхээр би та нарын залбирлыг сонсоод хариулдаг шүү гэж хэлсэн шүү. Амен.
Итгэдэг хүн бол энийг харах байхаа. Итгэдэггүй, эсвэл айхрамжгүй, эсвэл тоодгүй тийм хүмүүсийн амьдрал яагаад би бол хэлж мэдэхгүй. Би бол итгэдэг хүмүүс рүү ярьдаг. Тийм учраас оргилмаагийн ээж амьдрал дээр тэр ямар гоё, яасан сайхан, бүх чанартай, брэнд уяа байсан ч гэсэн тэр бол тасарсан. Амен. Би бодсондог энэ нэрээ аргагүй л нэрээ хамтын хүчээр бид нар залбирж ээж хөдөлгөх зүйл байсан биш үү? Амен. Бид нар залбирсан, бид нар хашгирсан, бид нар үнэхээр огт танихгүй шүү бид нар оргилмаагийн ээж бүр огт танихгүй хүн манай саяхан л ирсэн. Тэгэхээр бурхан таныг чөлөөлсөн шүү. Амен. Халахаарай. Бурхан шүү. Амен. Бурхан түүнээс бид нар хотын сүмд ирээд чөлөөлөгдсөн, бид нар хотын сүмд ирээд эдгэрсэн, бид нар хотын сүмд ирээд түүний сайн сайхныг амссан. Гэтэ түүний хин хийж өгсөн хотын сүм биш. Хотын сүмийн бурхан нь хийж өгсөн. Бид нар ямар ч хөдөлгөөн хийсэн хотын сүмээс явсан ч тэр бурхандаа талархсан хэвээрээ байсан. Зарим хүмүүс ярьдаг би тэр сүмээс явцсан. Гэтэ яг бид тэр сүмдээ баярлж явдгийг намайг эдгээсэн гэж. Сүм таныг эдгээхгүй. Битгий андуур. Би таны төлөө залбираа та эдгэсэн ч би эдгээгээгүй. Бурхан эдгээсэн. Эргүүдхэ болий. Амен. Бидний дундаас энэ малын эргүү өвчин гарах ёстой. Зайлах ёстой, үндсээр устгах ёстой. Эргүү ээж болохгүй. Хин намайг эдгэсэн болоо нэрээ. Иесусийн болоо. Гэтэ судаа залбирсан ш. Судааны юм. Гэтэ судаа ч хотын сүмэн юм болоо. Гэтэ эргүүд зүгээр л эзэн Иесусийн шарах нэг бүрээр та хоёр эдгэсэн юм. Амен. Та эдгэсэн хин нэгэн таны төлөө залбирсан мөнхийн ус эдгэрлийн чинь нүү таалгыг нээж өгсөн. Амен. Ингээл та эдгэрлээ. Одоо эдгэрлээ. За. Анхаарах ёстой зүйлсүүд юу байна гэж. 2019 он бол бид нар хохирогч байдаг он жил биш. Бид нар хождог он жилийн эхлэл юм аа гэсэн. Та энийг үргэлж бодоорой заяа. Ажил төрөл эхлүүлэхдээ ямарваа нэгэн зүйл дээр ер нь харилцаан дээр гэр бүл одоо өөр хүмүүстээ би би ялагдагч биш би чи ялагч шүү дээ. Би чинь ялгуусан байр суурин дээр орж байгаа шүү дээ. Энэ бидэнд маш их одоо чухал. Яагаад гэвэл биднийг нэг төвшин хүлээж байгаа. Тэр төвшин юу вэ гэхээр диаволын төвшин. Диавол ямар ч диаволын ажиллагаа байхгүй. Диавол бүр тастор үлдсэн. Диавол ер нь бол бидний хинэн ч диаволыг бодтойгоор хараагүй. Ер нь ч бүү үзэгдэг. Яавч царайлаг биш байна. Тэгээд тэр өөрийгөө гэрлийн тэнгэр хэлчих болгож чадна. Харин бидний дунд тэр хин нэгнээр дамжуулаад ч юм уу бидний онгорхой цонхоор дамжуулаад альва самуурал, альва ёрын ажлууд, альва тамийн шинжтэй зүйлүүдээ хийсээр байхыг оролцоор байгаа шүү. Тэр оролдохоосоо ерөөсөө залахгүй. Тийм учраас бидэнд түүний оролдлого хүрдэггүй төвшөнд гарах хэрэгтэй юм. Амен. Насан туршдаа тэрнтэй найз баймааргүй шүү дээ. Unfriend болдог төвшин байна. Болдог төвшин байсан байсан. Амен. Тэр 2019 он бол тийм он жилүүдийн чинь эхлэл байсан. Тэр төвшөнд гарсан байхын тулд хүн ер нь нэлээд олон тулааныг одоо даван туулж тийм ээ гар мурууга тулаанд бэлтгэх одоо эзнэр сургагдаж байж энэ очих хэрэгтэй шүү дээ. Тэгээ бид нарыг юу ч уруу татхаа болчихсон. Та боддог төсөөлтөө тийм төвшин юу ч уруу татдаггүй. Одоо заа юу энэ ертөнцийн юу ч таныг ингээд хоргодуулдаггүй. Тийм. Хоргодох юм юу ч яахгүй. Гэхдээ та энэ ертөнцид бүр утгаараа амьдэрдэг. Гэхдээ хинээс ч хамаардаггүй. Зүгээр л дүүрэн амьдэрдэг. Одоо ялхам амьдэрдэг. Одоо асуудал гарч ийн асуудлууд төвшин гэж бодоорой. Асуудал ч ганцхан диаволоос ирдэг шүү дээ. Би ч өөрөө асуудлыг авих тарина. Эсвэл энэ ертөнц шудраг биш учраас 8 оны сургалтын дээр 8 сарын сургалтын дээр Филипп пастор хэлжсэн. Заримдаа юмс болд юм аа. Бидний буруу биш. Зүгээр иргэн тойрондоо бид нар ямар нийгэм дотор амьдарч байгаа юм бэ? Тийм. Бид нар ч хөдөлж байна. Бид нар ч бүхлэгдээ системээ байгуулсан ажиллаж байна. Бид нар өнөөдөр хор хохирлыг амсаж байгаа эцтэй. Тийм учраас бид нар хохирогч байхаа болох хэрэгтэй. Амен.
Бүхэл хохирлуудын дунд бид нар хохирогч биш болох ёстой. Тэм учраас бид нар диаволгүй төвшөнд очих ёстой. Түүний санаарлууд нь биднээсийг олзож чадахгүй тэр төвшөнд очих ёстой. Сүнсний төвшин гэсэн. Бид нар явж л байгаа. Бид нар агсаар байгаа. Жилээс жил агсаар байгаа. Гэхдээ биднийг нэг тийм тасарсан одоо тийм ойрол биднийг хүлээж байна гэсэн. Тэр төвшөнд очиход бид нар үндэстнүүдийг зэхэрч хэлье. Тэр төвшөнд очиход бид нар 1000 жилийн хаанчлалтай бэлэн байна. Амен. Хэрвээ та нар анхааралтай энэ дэлхийн чимээг сонсох юм бол дэлхий одоо аль үжээ яриад эхэлсэн. 20-25 жил. Тэгээд цаашаа одоо тийм нэг хаанчлал одоо тэгээ ер бусын хаанчлал одоо тий цаадал чи сүнсний ертөнцид яригадаад байгаа дуу чимээг сонсож штэ. Тэгээ бариад авцсан байна. Гэхдээ гүйцэлдүүлэх хүч гүйцэлдүүлэх айрын хэмбэ гэхээр яагаад бурхан ба түүний ариун хүмүүс байна. Өөр одоо сонголт байна. Хүмүүс хэлэх байхад Христийнхээ ингээл өөрсдөө магтаад байна. Яа би. God тэр их гоё. Би чамайг сонгосон учраас чи сонгогдсон. Гэл хамаг залбирлыг зүгээр дуугаа болгож хэлсэн шүү дээ. Би чамайг сонгосон учраас чи сонгогдсон. Битгий надаас яагаад намайг сонгосон бэ гэх мэт эргүү асуулт тавиад байна. Би сонгосон тэгээ болоо. Хүүхдүүд маань биднээс та яагаад намайг төрүүлсэн бэ гэж би юу гэх вэ? Би өөрөө ч мэдэхгүй байх баг та. Мэдгүй тэгэл одоо бие болоод төрсөн шүү дээ. Тэгээ бурхан би өөрөө ч мэдэхгүй гэж хэлэхгүй. Би тэр өөрөө хэлж байна. Би сонгосон учраас чи сонгогдсон. Тийм учраас та одоо юу гэж хэлэх нь өөртөө болоод хүмүүс тэр сонгосон учраас би сонгогдсон. Амен. Тэгэхээр яах вэ? Сонгосон нэгний итгэлийг хүсвдүүлэхгүйгээр сонгогдсон хүмүүд амьдрах нь та хэдэрийн хариуцлага болчихж байгаа. 8 сарын сургалт тэр чигээр хариуцлага. Тэр сүүлийн үед хамтдаа сонсож байгаа их сайхан байлээ. Тэгээд оюун санаа маань одоо үнэхээр зарим нэг зүйлийг мартсан байна л. За цаашаа сануулж байгаа шүү би. Би нэг асуултыг та нарт өгсөн байгаа. Бодоорой гэж. Чиний санхүү юунд ч захирагдхаа болоход, чиний боломж чадварууд юунд ч баригдхаа болоход, чамд өгөгдсөн нэгүсэл хязгааргүй болоход, чиний үйлчлэл чинь хүнийх биш сүнсний хүчээр явагдах үед би яаж амьдрах вэ гэдэг талаар бодоорой гэсэн. Бодоол байгаарай заяа. Ариун сүнс танд хүчит бодлуудыг өгөх болтугай. Бид нар тийм амьдрал бэлтгэдэг ёстой. Яавалгүй төвшөнд бид нар бэлтгэдэг ёстой. Би тийм амьдрал зүгээр л мөнгийг аваад үзье. Та юусэн мөнгөнд санаа зовхоо болоод ирэхээр яах вэ? Мөнгөнд санаа зовхоо болно гэдэг чинь мааманд мөргөхөө болно гэсэн үг мөн үү? Мөнгөнд дог санаа зов. Цагаан сар тийм болох гэж байгаа. Чи тэгээ бэлтгэлээ хийсэн үү? Бэлтгэн шүү дээ. Яна тийм мөнгө төгрөг болж байгаа юм. Мөнгө төгрөг болохгүй юм гэж байд юм уу? Тийм байдаг л нэрээ. Нэрээ байсан баха нэрээ. Гөө ерөөсөө цагаан сар мар бол бурхан төлөөтэй хамаагүй шүү заа юу. Тэр бол дэмий. Зүгээр л мөнгөний хэрэгцээ. Тэр үед би яаж амьдрах вэ? Тэгээ маамд мөргөхөө болохоор яах вэ? Мөнгө одоо таны араас явж байгаа. Бид нэг мөрөгдөг учраас хайгаад яваад байдаг. Мөргөхөө болгоод бонус чинь араас чинь явж байгаа. За тэхийн цагтаа яах вэ? 100 хуцтай байсан бол 10,000 болохгүй одоо яах вэ? Бид нар зүгээр л бодох хэрэгтэй байлээ шүү. Бодоорой заа. За 2019 оноос ихтэй таны цаг чиг гэсэн баг. Энийг хараа бид нар зөв ойлгох хэрэгтэй юм. Та нар бодож байна. Гэхдээ тэгэл он ихэхээр жиний цаг гэдэг. Ер нь бол он болон биднийх мөн. Би л амьдарч байгаа юм тэр оны чинь. 2018 оныг би одоо мөн чи миний өмнөөс туучихдаггүй би зүгээр шууд 19 оны үеэр бүгдгээ гараад ирэх гэж хэлж байгаа шүү. Тэр утгаараа минийх мөн. Би л туулна. Бүхэл зовлон жаргал хүндрэл бэрхшээл одоо юу гэдэг те аз хиймэр одоо бүгдийг би туулна тийш. Тэгээ бусдтай хуваалцсан. Гэхдээ 2019 онд бурхан өргөлт өгч байна. Чиний цаг шүү. Энэ их сонирхолтой ариун сүнс бодол санаагаа бидэнд хуваалцах юм бол надад нэг тийм одоо зураглал үзэгдлээ. Тэр зураглал юу байсан бэ гэхээр одоо тайзан дээр концерт болдог. Мөн үү? Концерт эхлэл ба төгсгөлтэй. Мөн үү? Концерт хөтлөгчтэй. Мөн үү? Концерт хэнд зориулагдсан бай. Бас тодорхой энэ нэгэнд байна.
Эсвэл баярт ч юм уу эсвэл ямар нэгэн уйлралт ч юм. За концертт ганцхан оролцохгүй. За нэг хүний концерт гэж байдаг юм лээ. Би бол ер нь эзэж үздэг тийм юм. Нэг хүн ганцаараа концерт олно гэдэг бол их муу юм их. Миний хувьд шүү заа. Концерт аюул олон тоглогчтой. Мөн үү? За та эдгээр бүгдээрээ концертанд оролцож байгаа. Хүүхдийн концертанд оролцсон. Гэхдээ 2019 онд таны номерын жил байж болох уу? Одоо та тэнд айгүй тийм одоо тийм үл мэдгэн одоо номер үзүүлээ одоо тийм амар нугаж мугардгийнх нь хажуу таних бол юу ч биш гэмээр. За одоо юу гэдэг одоо юу гэх. За та 4 мөрч шүлэн биш. 4 мөртөө яаж яах вэ? Тэр нэг 2 секунд л болно шүү дээ. Тэгтэл 2019 он бол таныг зарлаад та гарч ирээд 4 мөртөө цогтөр гихч нь уншичаад буцаад орно. Тэгэнгүүтээ заалан сууж байгаа бүх хүмүүс сувдаач нь тийм хавар гэдэг 4 мөртийг ямар гоё уншдаг юм бэ? Сувдаач намхан юм байна. Сувдаач хайлмаг өстэй юм байна. Таны тухай хангалттай мэдээд авчиж байгаа шүү. Тэгээ тэр 4 мөрт уншиж байна уу? Та тэгээ тэр тайзан дээр гарч байгаа 40 минутын турш нугараад хугараад орж гин үү? Хамаагүй шүү дээ. Таны л цаг байхгүй. Ойлгомжтой. Тэгэхээр 2019 он бол таних яг хинээхийн хайж ол. Тэгэхээр Бурхан биднүүсийг цаг хугацаа уйлрал болгонд ингэж одоо тодруулж гаргаж ирдэг. Яагаад гэвэл бид нар Христийн биеийн эрхтэнгүүд учраас. Амен. Тэгэхээр миний хувьд бол би тэгж бодож байсан. Яг өнгөрсөн бүтэн сая өдөр багийн энд гарч ирээд цуглаа нээж ах би бас бодож байсан байна. Ерөөсөө яг л тийм юм байна. Бид нар асуувал дээр хариулна л таа. Ингээд өнгөд зурагтай ингээд үзүүл. Миний жил гэдэг юм Бурхан миний дээд одоо юу нь яг онцгой юм бэ гэж. Тийм л онцгой байдаг байхгүй. За цаашгаа яваад. Бид нар 2019 онд юун дээр маш хүчтэй анхаарч бүр суралцах хэрэгтэй вэ гэхээр оюун санаа сэтгэл хөдлөлөө туйлын тогтвортой байлгах сурах хэрэгтэй. Амен. Бурхан дээр маш их төвлөрөх хэрэгтэй гэсэн үг. Бурхан дээр төвлөрнө гэхээр ч одоо тэгэл хаалгуудаа тас яс гэдэл хаагаал тэгэл Библийг тэрвээл тэгэл ингээл одоо Библийг барьж унтаал одоо ингээд байх гэсэн үг ш. Миний орон дээр бол Библи гэрчээдэг. Яагаад гэвэл миний одоо хамгийн их цаг өнгөрөөдөг газар маань тэр учраас. Түүнээс биш би ингээд унтчихад яг Библи тэрвэрээд унтвал бас их ухаантай болж магадгүй гэсэндээ орон дээр тавьдсан биш. Тэгэхээр илүү түүний ярьж байгаа үгс илүү одоо тийм номлолуудаас танд ирж байгаа үгс. Бид нар одоо та нарыг бүтэн сайдрын номлолыг 7 хоногт сонсч дор ажныг удаа сонсож байгаа гэж яриад өгдөө шүү дээ. Тэр чинь ингээд та сонсож байхдаа чамд зориулсан үгсээ барьж авдаг. Энийг би эсвэл ойлгосон юм а тийм. Ойлголтууд нэмэгцээр хагаад тань ойлголтын гол үгс шүү дээ. Тэгэхээр бид нар ойлголтыг тухайн үед нь аваад бусд үед нь ойлголтгүй явсан дээр ойлголт дээр ойлголтыг нэмсээр ойлголтын голтой болсон дээр. Ойлголтын гол байна шүү дээ. Бид нь зөвхөн сүнслэг юмсыг тайлбарлахгүй. Ойлголтын гол бол энэ дэлхий яаж хөдөлгдгийг, яаж ажилдгийг, ёрын нэгний систем яадгийг, яг одоо ямар байна, нурж гин үү, яаж бүх хүмүүс ёрын юмс хизээч дуусахгүй юм байна. Эсвэл үнэхээр шудраг ёс хизээч тогтохгүй юм байна гэд гасалж байхад та хараа уусаа нурцсан биш үү наадах. Ойлголт бидэнд байгаад байгаа. Амен. Тийм учраас бид нар энэ ойлголтууд дээр их төвлөрж бодох хэрэгтэй гэсэн. Тэр одоо юу гэсэн үг юм болоо? Яагаад хараа Христэд итгэгч нар яагаад юу н маш одоо юухэнд одоо энэ ертөнцийн хүмүүсээс илүү хүмүүжил сайтай байд юм бэ гэхээр хамгийн наад захын зав. Тэд нар 7 хоногт нэг удаа сүм дээр очиод одоо боддоо шаш чи нэг ирдэг шүү дээ. Үнэхээр зүрх сэтгэлийг ариусгасан үгсийг сонсдог. Ямар ч сүм. Энд бол бид нар хуйлах шатаагч гал мэт үгсийг ярьдаг. Тэгээ энэ бид нар зүгээр ариусгаад ариухан болоо гардыг биш. Аашуулаад амьсгаа ураагаад тэгээ дараагийн бүтэн сайдэр ирсэн байхад би биэндээ баяр хүргэдэг үү яашгүй. Амен. Энэс үгүй гарсан зэ.
хүнийг илүү амьтаа болгохын тулд ирээгүй. Амьтаа хүнийг алаад дахин шинэ бүтээл болгохын тулд ирсэн байна. Христийн амиар шинчлэхийн тулд ирсэн байна. Тэгвэл тэр бидний амьдралыг янзлах гэж ирээгүй. Тэр бидний амьдралыг нэг жоохон энэ тэнтэй жонгоцныг нь хонхорхой тэр машин засварчин биш. Амьдралын засварчин биш. Тэр зүгээр шинжлэгч байхгүй. Цоошин Христ дотор шинэ бүтээл болгож гаргаж ирдэг. Тийм үү? Тэр утгаараа. Тэгэхээр бид нар эдгээр зүйлсийг бодож тунгаажих хэрэгтэй юм аа. Одоо бид нар ийм зүйлүүдийг бодоод ахаар тийм ээ. Бодоол, асуугаал одоо ингэ бодоход ч хийж саад болохгүй шүү дээ. Тийм ээ? Таны ажил саад болохгүй байгаа шүү дээ. Та юм бодоол гэж яж чи дараач чи үржээ хой чи яга Есүсийг бодоод байна. Чи ажиллаа гэж хэлэхгүй шүү дээ. Яагаад ч таны юу бодоод байгааг мэдэхгүй байхгүй. Мэдэхгүй болсон байгаасаа. Та яг өөртөө юм боддог бол тэр зүйл шууд мэднэ. Савдаг нүдэн татгнаад ихэлдэ. За нөгөөдгөө бодож байна. За нөгөө чи чичрээд ихэлдэ. Нөгөөдгөө бодож байна. Көмсгөө зангичлаа. Яг тэрийг бодож байна. Цаад чи мэдэн ш. Цаад чи бол тэрэндээ бол хэдэн мянганы туршид мэрэгчсэн. Про. Харин бид нар тэнгэрлэг бодлоодыг бодоод ирэхэд яавал паниктаж эхэлдэг. Яа энэ одоо юу бодоод байгаа юм бэ? Хүмүүч аймаг хөмсгөн натхаа яцсан байх. Ямар зүйл байна. Цаасаар төхөр энэчээс хөмсгөн зангидаар газар шидэл эхэлдэг. Яачаа уурлаад эхэлдэг энэ одоо ямар зөв байна. Танихаа болж эхэлж байна гэсэн үг тийм. Яа гэвэл би өөр зүйлийг боддог болсон. Оюун санаа өөр зүйлээр очсон. Оюун санаа тэртээ өөр юмыг бодоод ирэхэд сэтгэлийн нөгөө айхтар хөдөлгөөнүүд чинь угаасаа докторжоод эхэлнэ. Маш доктортой болж эхэлнэ. За харин тэр үед ёстой хүмүүс танд өөрөө хэлнэ. Йоо чи ямар амар тайвнаар дүүр юм бэ? Хаанаасаа энэ амар тайван уугаад идэв бэ? Гэн. Яа гэвэл таны оюун санаа сэтгэл оюун санаа чинь маш өөр зүйл дээр маш хүчтэй төвлөрч эхэлж байгаа юм чинь. Асуултуудыг та тавьдаг болсон. Хүн мэдээж асуулт тавьбал хариултаа авах гал явна шүү дээ. Харин Христэд итгэгч нар асуултаа дандаа буруу хүнд тавьдаг байхгүй. Ашгүй мэдэхгүй мэн. Эсийн бүлгийн удирдагчаас осчоод асуучих. Оогоос асуучвал Огийн бол янзын хариулна дөө. Мэдээж бид нар хариулах байхаа. Ер нь бол 100 асуултын бараг л ер нь бол 60-70 нь бол хариулж байгаа. Гэтэ тэр бол миний л хариулт байхгүй. Хэрвээ та Бурханаас асуусан бол тэр юу гэж хариулах вэ? Хинч мэдэхгүй шүү дээ. Багийн түрүү нэг загтлын тухай ярьсан. Тэгээд маш их зочилдмоор загтал байлээ л дээ. Тэр гэхдээ интернетээр биш. Зүгээр нэг тодорхой хүмүүс рүү илгээсэн баха. За. Тэгээ би юу гэж хэлэх гээд юм бэ гэхээр яг үндэ бид нар тийм мангасуудыг өөрсдөө бүтээдэг байхгүй. Бидний л бүтээж шүү дээ. Өгвөл гэж тийм хэлзээрээ. Хэрвээ та нар намайг шүтээд эхлэх юм бол би мангас болно. Зүгээр л мангас болно заяа. Тэгээд та нар намайг шүтээд эхлэх юм бол би нэг алдахад та яг тийм загталд бичнэ. Үнэн шүү. Энэ зүгээр бидний бүтээл ахгүй. Бид нар тийм болгосон. Бид нар тэр хүнийг бурхан шиг шүтсэн. Бид нар бурханыг биш тэр хүнийг үргэлж сонсдог байсан. Бид нар бурханыг эрен хайдгүй, хүнийг л эрен хайдаг байсан. Учраас хүн бурханы оронд заларж байгаа байхгүй. Тэгээ мэдээж хүн бурхан биш юм чинь алдах уу? Алдна. Гим хийх үү? Хийн. Яг тэгээд ихэнгүүд нь одоо бүтээсэн мангасаа муулж эхэлж байгаа. Ил гаргаж эхэлж байна л байх. Муулан ч гэж юу ах вэ? Дисгэ байгаад одоо. Гэтэл эцсийн бүлэгт бид нар бүтээсэн байхгүй. Хотын сүм дотор хүнийг шүтгэхгүй. Амен. Амен. Хүнийг шүтгэхгүй. Амен. Үзэн яд та бүр. Хотын сүм дотор. Яа найз айгүй хөнгөтэй шүтэж болохгүй. Энэ маш их ухаантай шүтэж болохгүй. Яа тэгэл яг тэр үеэс л та өөртөө хийм шүтэн бий болно. Тэр чинь бурхан биш. Пасторууд манай пасторууд бол Монголд байхгүй дээ нэрээс тас. Йоо. Яна чи ямар хувьтай харин тийм биз тийм пасторуудын дор яа. Гижитэн би арзаагаал алдчихъя. Тэгэл таны уран хугарна ш. Гэхдээ хугарна ш тийм биз дээ. Хугардаг эцтэй. Харин та бурханд бүх итгэл найдвараа тавьдаг бол бурхан ч танд хэлнэ. Амен.
Энэ хүнийг би чамд өгсөн юм аа. Чи энэ хүнийг дагаад яваарай. За та энэ хүнийг надад өгсөн. Харцвал түн дээр л байх хэрэгтэй. Шинэ гэрээний давуу тал тэр штэ. Харц түн дээр байх хэрэгтэй. Хуучин гэрээнд бол аймаа штэ. Тэрүүн дахиж алдлаа шүү. Ариунаас ариун газар цааслуулж байгаа. Тэгээд уяагийн дотоод ахаар гарч ирэхгүй бол уяанаас нь чирж гаргаад ариунаас ариун газарт нөгөөдг нь мажицсан. Ийм гэсэн. Үхлийн гэрээ. Харин шин гэрээ бол тийм биш. Тэр учраас хотын сүмийнхээ та энэ сүмд хэдэн жил явах нь одоо би мэдэхгүй байна. Эзэн Есүс Христийг ирэх өдрийн хүртэл та хүнийг л битгий шүү. Тэр би танаас гуй. Амен. Та ямар ч хүчирхэг өдөртөгчтэй байж болно. Та ямар аймаар алт шиг одоо сүнсний аавтай, сүнсний ээжтэй, сүнсний эмээтэй, өвөөтэй, эрхэнцтэй, гудамжтай байж болно. Гэтэ хэн эзэн бэ гэдгийг үнэхээр таньдаг байна. Амен. Тэгэх юм бол бид нар ямар ч мангас бүтээхгүй. Тэгэх юм бол биднэрт ийм юм тохиолдно гэж та айх хэрэггүй. Би бол тэрийг уншаад за ер нь бол юм өстой. Гэрлийн онж гэдэг чинь хараад ороод ирсэн юм байна даа гэж бодсон. Далдлагдах юм юу ч алгаа. Ба, бэ, би, бо, буутайгаар бичигдсэн байлээ. Тоотоо. Тэгэхээр бид нар айх хэрэггүй. Харин бид нар Бурханаас эмээх хэрэгтэй. Гэрлийн онж илүүд бол юу ч нууж чадахгүй онж илүүд. Далдлагдах юм юу ч байхгүй. Бүгд ил гарах ч илүүд. Тийм их зоригтой байна. Оюун санаа эзэн дээр төвлөрсөн бай, сэтгэл хөдлөл аяндаа доктортой байх болно. За бид нар бас юун дээр анхаарал тавих хэрэгтэй вэ гэхээр хаанчлалын үндсэн үн цэнүүдийг өөрсдийнхөө амьдрал дээр байгаа эсэхэд үнэхээр анхаарах хэрэгтэй байна. Хаанчлалыг тодорхойлдог. Хаанчлал бол яг энд байна гэдгийг тодорхойлдог маш том 3 хүчин зүйл байгаа шүү дээ. Баяр хөөр, амар тайван, зөвхт байдал. За биш ээ. Зөвхт байдал, амар тайван, баяр хөөр. Бид нар зүгийг үйлдвэл амар тайван байна. Амар тайван байвал уйлаад, гуниглаад байхгүй шүү дээ. Амар тайван дотор гуниглаад, уйлаад исэн тийм галзуу хүн үзснээр та баяр хөөр. Тэгэхээр зөвхтийг үлдчихэж эн чинь бүр хоорондоо хэлхээтэй, эрхлэлтэй, үр дүнтэй зөвхтийг үлдэх хэрэгтэй байхгүй юу? Юун зөв юм бэ? Заримдаа бид нар юун зөвөө мэдэхгүй үе байдаг. Тэгвэл ядаж мэддгээс нь очиод асууж болно. Пастор одоо яг яахаа мэдэхгүй байна. Энэ би үнэхээр шийдмээр байна. Та надад аль нь зөв болохыг хэлээд өгөөч гэвэл дэнсэлж байгаад бид нар за чи юу ингэж нэг үйлдэл үзтээ гэж хэлнэ. Тэгэхээр та зөв газараа байж гэнэ гэдэг чинь танд зөвхтэйдээ чинь ядаж үйлдэл чинь хэлээд өгчхөр хүмүүс бол байгаа. Заавал пастор биш удирдагч чинь байж. Эсвэл сүнсний ахын дүүс байж болно. Ер нь 2019 онд хотын сүмийн ах дүүсээ та нар ганцаараа ганирж явдгаа болмоор байна. Юу даван туулж чадна гэж ганцаараа яваад байх юм бэ бид нар. Залбирлын хамтрагч гэж танд байна. Залбирлын хамтрагч бид өөр өчигдөр нэг жижигхэн толгой руу авирж гарсан. Тэгээ би нөгөө жоох юм цастаа тэгээд халтрагаатай байсан учраас би яасан бэ гэх юм бэ? Их чулуурхаг уул. Алтраад өнөөл юм хурц үзүүртэй чулуун нүдээр унах гэдэг байхгүй юу? Тэгээд би нүгрийнхаа гараас хөтлөөд гарсан чи зураг нисээд гарчихж байгаа. Тэгтээ би бодсон байна. Залбирлын хамтрагчгүй бид нар яаж өндөр газруудыг эзлэх юм бэ? Үнэхээр боломжгүй шүү ах дүүсээ. Бидний зарим газрууд бол үнэхээр чулуурхаг гэсэн мөртлөө мөстэй халтруул та хурц чулуун дээр юугаараа ч унж чадна. Тийм учраас биднэрт сүм гэж өгсөн байхгүй юу? Тийм учраас таныг хөтлөөд аваад гарчдаг одоо хүчтэй тийм гартаа хүн хэрэгтэй. Та ч өөрөө бас тэр нэгнийг бас нэг өдөр хөтлөөл гарна шүү дээ. Тэгээ би тэгэл үргэлжлүүлээд би бодож байсан байхгүй. Ерөөсөө суудаа чамд унах ямар ч боломж байхгүй мэн. Үлдээгээгүй юм байна. Би унаа бүр санаатаагаар унаа. Болоо би явахгүй гэвтий. Багийн намайг идээд орохгүй байхгүй. Намайг тэврээд чамаагүй тэ хүчтэй газараа тэврээд хүчгүй газараа хөлөөс нь чирээд чамаагүй аваад юм шүү дээ. Тэгээ бид нар хамтрагч хэрэгтэй. Яна би их нэргүй штэ, яна би нөхөргүй штэ гэж та би сүнсний хамтрагч ярьлаа.
Миний үгийг махчлаа бити нөгөө тийш гойроо. Монголчууд ч мах эцээрээ махчилж байдаг. Би таныг энэ бол нэг ятгалга биш. Энэ бол бодит байдал юм байл шүү. Дэлхийн пастор хэлсэн шүү дээ. Бид нар сүнс дотор алхдагч бодит ертөнцтэй харьцдаг юм аа гэж. Тэгэхээр бид нар залбирлын хамтрагч та залбир. Би одоо өөрийнхөө удирдагч нэг бүгийн төлөө залбирж байгаа. Бурхан минь та надад яриач дээ энэ хүний тухай. Би яг мэднэ гэж боддог. Гэтэ миний мэдэхгүй юу байна вэ? Уучлаарай мөн би чиний тухай асуун заа юу. Амен. Тэгээд та харуулаач. Ирээдүг үзүүлээч. Надад мэдүүлээч. Бидний харилцаа юунаас болгоомжлох ёстой вэ? Юун дээр төвлөрсөн байх ёстой. Яг юу миний талаас болохгүй юм. Ирэн хайж байгаа. Би яахгүй байгаа. Өнөөдөр мөнөгийн тухай маа тэгж байгаа. Магаш очнороо тунч юм. Тэгээ хамгийн сүүлд ээгийг яагаад хамгийн отго нь. Үгүй. Хэн надад ярих байхаа. Яагаад би өнөхөр хинтээ хамт болж байгаа юм бэ? Хин бидний хамтран зүтгэгчд юм бэ? Бүгдийг мэдмээр. Өөрийгөө ч мэдмээр. Та нарт би хэлье 2019 онд залбирлын хамтрагчийг Бурхан танд өгөх болтугай. Амен. Таны хүүхд чинь ч гэж болно шүү. Хүүхд чинь биш гэж болно. Яна би маг гомдохны яна бауучлаарай би одоогийн хамтрагч юм байна. Тэг хэрэггүй. Бурхан бидэнд харуулах болтугай. Яг л энэ зам бол үнэхээр биднийг шавхдаг зам. Энэ зам бол хүний хүчээр алхдаг зам биш. Тийм учраас бид нар даван туулагчтай байх хэрэгтэй. Найзуудаа олоорой. Амен. Тийм анцаараа байгаа. Амен. Анцаараа байх ер нь бол аюул уйтгартай шүү. За. Зөвхт байдал баяр хөөр амар тайван. Энэ үндсэн элементүүд миний амьдрал дээр 19 онд үнэхээр өссөн нэмэгдэж байна уугүй юу гэдгийг анхаарах хэрэгтэй. Энийг бид нар бий болгодсон биш. Ариун сүнсний үр жимс гэж байдаг шүү дээ. Ариун сүнс өөрөө гаргадаг байхгүй. Гэхдээ ариун сүнстэй хамт амьдрал шүү дээ. Та нар одоо тэр он жилүүдэд санаж байна уу? Бид нар дөнгөс сүмд ороод ирсэн. Тэгэл ариун сүнсний үр жимстэй. Яанаас тэ ямар гоё. Гэрт нэг өдөр хэрүүлгүй үлдэнгүй өнжичдэг. Тэнгүүд маргааш ирэл гэрчлээс. Өчигдөр манад ариун сүнсний үр жимс ургалаа шүү дээ. Амар тайван байлаа. Гэт гэрчлээ гэртээ харсан ч алаан болчих. Тэр ариун сүнсний үр жимс гэж тийм сонин. Алимны мод хүртэл алим нь бүрэн ургалаа би аваад идлээ. Алим надтай хэрэлдээ чи буцаагаад өг миний алимыг гэж байдгүй шүү. Тэр ариун сүнсний үр жимс гэдэг бол ариун сүнс өөрөө мөнх чанартай гэж би ойлгоод байгаа. Мөнхөд байна. Эхлэлгүй төгсгөл. Үр жимс нь ургаснаа нэг өдөр байгаа болчихдог. Зарим зохистой айлуудын ч одоо амьдралаас толгойд наасан гэдэг үг. Тэгэхээр ариун сүнстэй хамт амьдралгүй гэж бид нар үр жимсийг бүртгэх гэсэн. Бидний пастор хэлсэн энэ христчингүүдийн харахыг өвчин. Үйл явцыг туулахгүйгээр үр жимсийг бүртгэх өвчин. Ерөөсөө тэр хүнд бэрхийг туулах айгүй дургу. Тэрийг чинь хин гэдэг гэж нөгөө нэг амьдрал нулимсан дургу дээр маска суглаа. Чи генералтай суугаад шилдэг цэрэгтээс за ёстой болий. Цэрэгтээ суугаад тамаа цайдгийг хин нэг хийх юм бэ. Тогоогоо солингууд би аавна гэж. Тэгээ тэр эмэгтэй яасан бэлээ та нар мэддэг шүү. Хүүхдч төрүүлээгүй хүдэж тэрхтээ ханилаагүй. Хамгийн уйдгартай амьдралаар төгсдөг шүү. Кино хүртэл бидэнд одоо юм тайлбарлаад байна шүү. Яриад байна шүү. Би заримдаа нэр яа бид нар одоо арчаа таагийнх уу эсвэл арчаагүйгийнх уу кино мэнэнээс ойлголт аваад одоо ерөөсөө. За. Цөмөрө 19 тэгэхээр яагаад энэ бидний амьдралд ерөөсөө маш ихээр өсөн нэмэгдэж байна уу эсвэл ер нь харагдахгүй байна уу гэдгийг мэдэх хэрэгтэй юм гэхээр нийгэм маань энийгээр дутагдаад байгаа юм. Зөвхт байдлаар дутагдаад байгаа. Зөвийг үйлдэж мэдхэ болцсон байгаа. Гэтэ хүн болгон зөвийг үйлдэх хүсэж байгаа юм. Хамгийн сонирхолтой. Сайн цагийн эхлэлийг би тэгж тодорхойлоод байгаа. Хүн бүхэн шудраг бус явдлыг үзэн ядаад байгаа юм. Гэтэ шудраг ёс нь яг юу юм? Тэгээ хин яаж тогтоох юм бэ? Хариулт байхгүй байна.
бидэнд хариулт байгаад байгаа юм. Тийм л учраас бид нар өөрсдөө амьдрал дээр зөвхт байдал, амар тайван, баяр хөөргийг өсгөн нэмэгдүүлдэг тэр хүчин буй тэр хүчит бурхантай хамт амьдрах хэрэгтэй болчих. Бурхантай хамт амьдрал бид нар зүгийг үлдэнэ. Бурхантай хамт амьдрал амар тайван угаасаа хамт тантай байна. Бурхантай хамт амьдрал та баярлахгүйгээд одоо яах ч юм бэ? Боломжгүй. Та зүгээр л амьдрал чинь зүгээр бялхаад ингээд хальж байгааг та харах байхгүй. Амен. 2019 оны сонголт хэмбэг үйл ариун сүнс. Амен. Тэгжээс бид нар энийг дэлхий рүү ариун сүнсний гайхалтай үр жимсийг одоо Улаанбаатар хот руугаа гаргаж ирсэн. Амен. Улаанбаатар руу гаргана. Манай хотын хүмүүс хөөх юм үнэхээр байж чадчих шүү дээ. Аргагүй ш тэдэрт өөр харах юм алга ш. Утаанаас өөр. Зарим хүмүүс өөрийнхөө фэйсбүүкийн нөгөө ямар зураг гэдэг вэ? Профайл зураг үлээ. Профайлыг нь ийм утаатай хотоор тавьсан байл ш. Би хараад бүр гайхаа. Гэхдээ энэ одоо тийм профайл зураг байхаар гоё юм бахтай энэ одоо. Утаан дотор амьдарч байгаа нүнэн. Энийг одоо няцаа харах ямар ч алга. Гэтэ энэ бас миний нэрийн хуудас болтлоо бас. Тэгэж амар надтай тийм. Ямар ч зураг гэдэг бол арай л биш ээ. Харин бидний хамт дотносон алхах нэг нь бол ариун сүнс. Амен. Та нар хараалаа. Нэг л өдөр юм утаа алга та бүр гайхах заяа. Ямар сони юм бэ? Энийг алга бол бид хоёр өчтөр гараад ингээ Улаанбаатарыг харахад нэрээ тэр Улаанбаатарын утаа өнгөрсөн амьдралын уяа хоёр бол энэ адилхан харагдаж байна. Ер нь бас салхааргүй байлээ шүү. Бүр ерөөсөө би танай хотоос хизээч зайлахгүй гэсэн шинжтэй хэлсэн шүү дээ утаа. Гэхдээ миний дотор амар тайван байсан. Баяр хөөрсөн. Чи бол үнэндээ л амархан зайлан заяа. Үнэндээ гайхаад зайлан чи зүгээр. Бүр гайхширсаар байгаа зайлан. Үнэхээр тэр бол нэг тийм асуудал ш. Ялхуух тэрийг ойлгож ш. Хотын утаач яах вэ? Арилнаач гэх шиг. Хар багаасаа бүр хэрсүүлж ш. Тан дотор амьдсан. 126 сая хүн амттай улс 1 сая хүүхэд төрүүлсэн байна сая. 126 сая хүнтэй тэндээс сая эмэгтэй хүүхэд төрүүлсэн. Манайх бол галзуу үржиж байгаа байхгүй. Манайх 3 сая штэ. Манайх бол зүгээр л үржиж байгаа байхгүй. Гэтэл хүмүүс юун дээр нь төвлөрч байна. Хүүхэдгүй болохгүй байгаа, хүүхдтэй болохгүй байгаа, хүүхдэн зулбаад байгаа, хүүхдэнтэй амьсгалын замын өвчлөөр хороогоо салж байгаа. Тэрэн дээр нь анхаарлаа тавиад байгаа. Тэд нар мэдээж үнэхээр хайр, үнэхээр сэтгэл өвдөгж байна. Гэтэ нүдээ аам ойлгох бай гэдэг чинь таныг шийдэж шүү дээ ойлгож байна. Тэгэхээр зөвийг үлдээгүүл зөв хаа. Зөвийг үлдээгүүл зөв дүгнэ. Нэг сайхан үгийг надад нэг хүн хэллээ. Би надад бүр яг зориулаа хэлчлээ гэж бодсон шүү дээ. Дүгнэхээсээ өмнө бүх фактуудыг дэлгэж тавь. Тэгээ хар. Тэгээ дүгнэ. Шүмжлэхээсээ өмнө тэр хүн юугаар туулаад яагаад гараад ирснийг ойлго. Тэгээ шүүмж. Дуурхаас өмнө аюух бод. Тэгжээ дуурахгүй юу шийд. Яг л надад зориулцлээ лээ. Би одоо өдөр болгоо өөртөө хэлээл байгаа, зээжлээ л. ертөнцийн 3 сайхан гэж. За. Тэгвэл 2019 он Хотын сүмийн харьяаны хүмүүсийн амьдрал дээр Хотын сүмийн хүмүүсээ та нарын амьдрал дээр үнэхээр Бурхны зөвхт байдал, амар тайван, баяр хөөр бэлхаас. Амен. Амен. Юунаас их. Битгий тэгвэл энэ утаанаас олоод битэр мэрзитэр юу гадаад хүчин зүйл шүү дээ. Өнөөдөр байвч зүгээр үдээс хойш сарних юм байхгүй юу? Таашиг алга болох юм дээр битгий тэгж хамаг эд бисээ өхүүл. Харин 2019 та нар өөрсдөө гарах гэдэг яг юм өөрөө өгөөд. Бурхан минь ээ. Та намайг үнэхээр өрөөгөөч. 2019 онд хүчит сүнсээрээ хамт байгаач. Миний амьдралд зөвхт байдал, амар тайван, баяр хөөр, бялхах болтугай. Бусдын амьдрал руу уурсах болтугай. Хотын гудамж руу уурсах болтугай. Амен. Амен.
Тэгвэл Филипп пастрын номлол дээр байсан. Бурхан биднээсийг алдагдсан байхад олж авсан. Олж авсан шалтгаан эргэлтэнд оруулах юм гэж. Бид нар зөв байдал амар тайван баяр хөөрөөр бэлхэн. Амен. Бэлхэхын шалтгаан нь бусдыг бэлхэх юм. Тэрийг чи эргэлтэнд оруулах ёстой шүү дээ бид нар. Эргэлтэнд оруулах юм. За дараад нь түрүүн би залбирж байхдаа хэлсэн. 2019 он бол хотын сүмийн өгдөг жил байх болно. Амен. Өгдөг жил. Тэнгүүл төрөвчүүдээ бидэд дэмжээрэй. Есүс сүмд өргөл өгж байгаа хоёр төрлийн хүмүүсийг харсан. Нэг нь байгаагаасаа өгсөн, нэг нь байгаагаа өгсөн. Тэгээ Бурхан бидний өргөлийг дүгнэг. Амен. Бурхан бидний өгж байгааг дүгнэг. Өгөх ёстой зүйлсийг чинь жагсаалт байгаа. Тэр жагсаалтанд чинь зөндөө олон юм бичигдэг. Та цагаа өгнө. Тэртээ түрүү бид нар цагаа өгнө шүү дээ. Та цагаа өгнө, та сэтгэлээ өгнө, та хандлагаа өгнө, та биеэ өгнө. Биеэ өгж өөрийгөө зориулах болно. Та одоо яа гэх юм одоо хувцаа өгнө, одоо хоолоо хуваана одоо бид нар яагаад гэвэл хотын сүм бол амьд загвар болох учраас бидний дунд ихлээр нэг ч гачигдсан дутагдсан хүн байхгүй болох хэрэгтэй байхгүй юу? Эхлээд бидний дунд. Тэгтээ өгдөг жил гэж онцгойлж байгаагийн учир та өгөхдөө үнэхээр анхаараарай гэж онцгойлж байгаа чинь маш их учиртай. Айгүй учиртай байхгүй юу? Та нэгнийхээ амьдралд зүгээр жигүүр ургуулна заяа. Нэрээ шүү. Зүгээр нисдэг байхгүй юу? Тэр сая машинаас олсон шүү дээ. Оюун эрдэнэ сэлж өгсөн байхгүй юу? Би зүгээр оогийг хараад би үнэхээр би шийддэг дотроо. Би яг чам шиг болно аа гэж. Бага юмдаа нэг тэгэл ингээл залбираа тэгэл татвар ятг хийгээ тэгэл ингээл хамгийн хямд төсөр ингээл хамгийн бага маань зүгээр танд юу хэрэгтэй надад тийм хэрэгтэй яг ямар төрөл нэг тийм яг тэр чинь сайн тийм ээ тэрээс за тэгэл наадхал аваач тийм. Тэгээ ганцхан ийм өгдөг үнтэй баймаар байна уу? Бүгдээрээ ийм зүрхтэй байна. Энд чинь зүрхэл байхгүй да юм. Эцсийн үлдэх зүрхтэй хүмүүсээс би бол мэдэхгүй шүү дээ. Оогийн эдэн зүрхтэй байна одоо яана оогийн санаа зовлсон ч гэсэн тэгэл оогийг харахаар чинь тэгээ юу Тэгээ би үргэлж боддог байхгүй. Я бид нэр ийм л болох хэрэгтэй. Ер нь бол тэгэд хүнд бол жигүүр ургуулдаг. Бид хоёр яг өмнө ярьж ирсэн. За хоёулаа явах те. Ер нь бол заавал машин шиг углаараад явах. Ер нь бол бид өнөөр авсан ч яах. Манай нөхөч тэмээ тийм заавал тийм ингээд албагүй шүү дээ. Гэтэл өөр юм билээ шүү. За юу. Дараад миний төрсөн өдөр болдог байхгүй. Тэгсэн чинь одноо ихтгэр дотор тааралдаад албаар тааралдаад гэдэг. Тааралдуулсан тааралдаад. Ер нь баг санаандгүй тааралдсан л да. Тэгээ зөв санаандгүй явж байгаад яг нэг газар байсан учраас холбогдоод тэгээ одноо надаа цэцэг өгсөн. Би бол нэг цэцэг мэцгэнд тийм эмордог хүн бол биш байхгүй. Би ч нөгөө одоо айгүй тийм одоо хайшиж юм дээ. Тэгтээ тэр хүүхдийн нэг тийм сэтгэл байж тээ. Бүр нэг хар хүүтэнд дээр холоос ингээ бүр зорж ирснээр бүр хайж олсноо тэгснээр бүр намайг бүр ирж мэрэл уцтаж хоёлаа ороод заа юу. Тэгснээр хоёлаа амар баярлалаа цэцэг мэцгээ авснаа хоёлаа бас нэг хоёлаа зүсэн торт идчихээ яваад ороод тэнд нэг ч суудал сандалгүй. Хоёлаа амар ингээ тас мөхөр зогсож байгаа нөгөө асгаж унган байж ихдээ. Энэ хөө сэтгэл юм аа. Энэ нэг шиг тийм зүрх яваад байна шүү дээ хүний нэг. Тэгээс одноо те тэгэл би ямар танд ингээл машин авч өгч чадах юм биш гэж одоо би таны төрсөн өдрөөр баяр хүргээгүй шүү дээ гэж болох уу болно. Тэгээ зүгээр шүү надад баяр хүргээгүй хүмүүс ёстой зүгээр шүү. Тэгсэн чи дараад нь од гэрэл. Надад уран хасыг үзүүлж байгаа. Тэгээ юу л цог үзэж байгаа. Мэдгүй намайг одоо тийм балетанд дуртай гэж одоо мэдсэн юм уу мэдээгүй юм. Хамгийн гол нь од гэрэл тэр өдөр миний төрсөн өдөр гэж мэдээгүй. Харин тийм. Тэгээ би цэцэг байсан барайд очиж од гэрэл. Зааж та юу цэцэг мэдгүй байна. Одноо бүр гайхсан. Сутаг чи төрсөн өдөр шүү дээ.
Бид нар бие биендээ жигүүр ургуулж бид нар би үнэхээр яана бурхан минь та ямар тэр бүхний цаанд тэгж л бодно шүү дээ хүн. Ямар гоё зохион байгуулт юм бэ? Ч байлаа. Гэхдээ сюрприз дуусаагаад байсан л да оройн үргэлжлээ шүнжэнгөө бичгнээр тэгээд юм байна. Их мэдчихлээ. За. Тэгэхээр өгдөг тийм соёл суралццаа идэхгүй зүйл. Амен. Сайн мэдгүй хүмүүсээ л одоо өгдөг асар их туршлагатай хүмүүсээс очиж зүрх сэтгэлээ ярилцлаа. Яаж өгөөд байна? Биднээс юугаач гаргаж өгөх тийм үйл явдлууд тохиолдож шүү. Нэрээ. Бидний хэмманч тэгэл нэг харьцлаа. Хамгийн гол нь харилцаа холбоотойгоо сайжруулах хэрэгтэй. Харилцаа холбоо муутай байгаад хаач бид нар хин хаана юугаар дутагдаад байна гэж ямар тэгэл тагнуулт шиг ингээд энд одоо камер суулгаад яриад чинь сонсоод байлтсан юм шүү тийм үстэй. Харилцаа холбоотой за өнөөдөр тэр маань ерөөсөө махгүй гэсэн явж илээ дэлгүүр мэлгүүрээс махавч чадаагүй гэж илээ ерөөсөө хуушуур хайранд аваад чад очив. Мэдгүй яа бурхан биднийг үнэндээ яаж хөдлөхийг хэлж мэдгүй байли. Та зүгээр бэлэн бай. Амен. Бүгдээрээ бие биенээ тэнхрүүлээ. Тэгээд дараад нь ханцуугаа шамлаад энэ хотыг тэнхрүүлээ. Амен. Улаанбаатар хотод газар хөдлөлтийн хэмжээ бүр хэд дахин өссөн. Хэд дахин бүр. Арай 200 дахин гээд байгаа даа. Урд урдынхаасаа их хөдөлж байгаа гэж байгаа. Хизээч бидэнд ийм мэдээ хэлдэггүй байсан. Одоо бол өдөр болгон та мэдээ харах юм бол амаараа ярихгүй ч тэнд гараал байгаа. Тэгээ бид нар муу юм ярлаад байгаа юм биш. Зүгээр эн чинь ямар нэгэн одоо юу ямарваа нэгэн зүйл болоход та эдгээр гар хоосон сууж иж болох дангаагаар. Надад мөнгө авах гэд. Тэгээ бид нар нийгэмд болж байгаа тийм янз бүрийн одоо асуудал руу бид нар ч одоо бүгд яана хүн чинь хүмүүсд туслахаас ингэхээс бид нар тех нь угаасан. Бид нар хаанчлалын одоо эд баялаг санхүүгийн одоо аман дээр нь суув. Тэгээд аман дээр сухаараа л хойрлыг бодлоо. Харин бид нар одооноос эхлээл байгаагаа хувааж идэх хэрэгтэй. Яг л бидэнд байгаа нь миний төлөө. Байгаа нь бэлхаад ирэхээр бид нар бусдын төлөө болж эхлэх байна. Тийм учраас зүгээр л зориулж эхлэе. Би биендээ зориулъя, ах дүүстэй зориулъя. Тэгжээд бурхан бидний дунд гайхамшигтай ажлуудаа хийж эхэлнэ шүү дээ. Би дандаа нэгдүгээр алхмыг хийдэг. Бурхан тэгэл хөтлөө явчихдаг шүү. Амен. Тэгээ бидний нэгдүгээр алхмаа хийхийг л хүлээгээд идэв. Тэгэхээр зөвхөн 2019 онд илүү гайхамшигуудыг сонсох. Энэ бол юу ч биш шүү дээ. Зүгээр олон гайхамшигуудыг бид өөрсдөө бие биенийхээ дунд хийж байгааг сонсох хэрэгтэй. Би 2019 оны шинэ жилийг огт өөр хийнэ. Янзын зай. Та нарын бодож байгаа үгээр хийн. Одоо би ингээд багийнхантайгаа ярих гал одоо ч арайч ирт юм. Гэтэ нэг ч одоо айдиа санаанууд бол эргэлдээд байгаа байхгүй юу? Үнэхээр сүнслэг одоо ялалтуудаа тэмдэглэсэн, сүнслэг нээлтүүдээ бие биендээ харуулсан гайхалтай тийм ер бусын баяр байх болно. За тэгээд ирэхгүй байх юм чи харна. Тийм юмнаас гоцрол одоо тэгээ яах. За өгье. Дараагийнх нь 2019 он биш тийм. Чиний дотор бурхан суулгагдсан зүйлсүүдээ гаргаж ирэхийг хүсэж байгаа жил. Энийг бид бодсон. Одоо би Христэд итгэж баг дээр одоо жил 6 сар биш 20 жил 6 сар болж. Одоо яг. Тэр 98 оны одоо 5 сард явсан гэдэг чи баг 7 сар ч. Тэр он цагаас эхлээд бурхантай хамт алхсан алхаа гэж. За зарим ч бодож байгаа нэ сүнд яваад би 2 сарч болоогүй шүү. Хамаагүй. Бид нар штэ тэр хүчит бурхан хүний дотор ертөнцид юу хийдгийг бид нар өөрсдөө ч таньдгүй гэж та бодож. Тэр ч одоо хэзээ нэгэн цаг гарах ёстой өстэй. Бурхан өөрийнхөө бүтээлийг гаргаж харуулмаар байна гинэ. Надад тэгж хэллээ. Би бүтээлээ гаргамаар байна. Харуулмаар. Би энэ хүний чинь дотор ийм юм суулгасан. Би хүнээ ийм болгосон. Энэ бол миний ажил гэж үзүүлмээр. Одоо уран бүтээч хүмүүс гаргаж харуулдаг үстэй. Эсвэл харуулахгүй юмд ор хав дарахын тулд бүтээдгүй үстэй. Тэгэхээр бүтээчээд харуулдаг. Бүтээж явах явцтай ч харуулдаг.
Одоо энэ тал нь яг ийм болж байгаа. Гэхдээ энэ тал нь л бэлэн болцсон. Нөгөө талууд нь бол дутуулдаа. Гэхдээ энэ талаар яг ингэж байгаа. Тэгэхээр нөгөө тал бол одоо гарч ирэхэд бэлэн. Үзүүлдэг үстэй одоо ингэж харж байхад ч манай дүү хөгжим хийдэг. Тэгэл хаяа нэг очихлаар зэрэг одоо энэ ингэж байгаа. Ой наатай хайр дөнгөж одоо юу хөгжмийнхаа толгойг л оруулж байгаа ч гэдэг. Тэр ямар нэгэн байдлаар гаргаж харуулах хүсээд байна. Бид нар ч бас тэрийг бодооч гэдэг. Бид нар тэрийг мэдэх ёстой. Үе бурхан та миний дотор ийм суулгацсан байж тээ. Бид нар ерөөсөө өөрийгөө аюу баг хардаг байхгүй. Бусдыг хараад энэ дотор бурхан юу суулгасан бэ? Мэддэг ч юм шиг шүүгээ шүүжлээл ингээд. Бурхан бол ажилдаг шүү. Би бол энэс үнэхээр сүүлийн үед имэж байгаа. Бурхан миний таастаа ажиллаж байгаа доо нэр юу болов би тэрний тухай тэгж бодохоо ерөөсөө болов айчлаа байна. Юу айдэн шүү бодонгоцоо болов энэ болохгүй. Яг бурхан ажиллахгүй юм гэж хэлж байгаа. Бурхан ялгуулж үзэхгүй. Тэр бол шудраг. Тэр ингээл миний дотор амар ажилласан. Мөөний дотор амар залхуутай ажилласан. Отгоогийн дотор 7 хоногт нэг удаа ажилласан. Одоогийн дотор сард нэг удаа. Тийм балай бурхан биш байхгүй юу? Тэр ялгуулж үзэл байхгүй. Тэр үнээр ч нуур тал засахгүй. Тэр хаач ямар ч нууц ажлаа хийж иж магадгүй шүү. Тэр болгоос хин нэг сүнсээр өсч өсөхгүй юм гэж битгий яриа. Бурханаас имэж. Тэгэл нөгөөд чи нэг л өдөр парк гэж гаргаад ирэл та дээр нүрээ их газар болно шүү дээ. Аим шиг. За. Ийм жил яхах нь. За дараагийн нэг зүйл. Харилцаагаа дахин эргэж нэг харах жил. Эргэж нэг харах жил. Харилцаагаа. Та нар ингэ мэднэ, итгэдэг хүмүүс ч ярьдаг. Тэрнтэй уулзахаар би ингэ бүр урам хугарчдээ шүү. Урам хугардаг хүмүүсээс болгоомжл. Бидний хувьд бол бид бол урмаар амьддаг, бид галаар амьддаг. Ариун сүнсний гал бидний дотор хасдаг. Галны тухай Филипп пастрын номлолыг сонссон би Д.Батжаргалийн номлолыг одоо сонсож байгаа. Jonathan David галын тухай аягүй ярьсан. Үнэхээр гал бол бид нар галаар амьдрахаас өөр ямар ч одоо өөр хүчин зүйл бидэнд байхгүй. Гал биднийг ариусгана. Гал бидний дотор байгаа бурхнаас биш бүхнийг шатаана. Бид галтай байж бусдыг халууцуулж бүлээцүүлнэ. Галыг бид нар тарааж чадна. Асааж чадна хүмүүсийг. Галтай хүн бусдыг асааж штэ. Тэгтээ галтай байхын аюул гэж байдаг. Энэ бол харилцаа. Энийг бид анхаарах хэрэгтэй. Бид хүн болгоныг асааж чадахгүй боломжгүй байна. Яг гэвэл галын элчинд нь дуртай мөртлөө өөрөө гал болохыг хүсдэг хүмүүс байна. Өөрөөр хэлбэл таны эргэн тойронд байдаг. Тэгтээ хизээч тань шиг байж чадахгүй. Тийм хүмүүс гэж байна. Тайван орхи, дулаацаад явж ирэх юм. Магадгүй нэг өдөр гин алдаад хитрхи ойртой шатуул сайн л үз. Эсвэл ямар ч байсан өөр газар байснаас таны хажууд бүлээцэд явж исэн хамаагүй дээр. Тэгтээ та ялгах ёстой. Энэ харилцаануудаа харах ёстой гэдэг чинь ялгах ёстой гэсэн үг юм байлээ шүү дээ. Ерөөсөө ялгаж таних ёстой. Есүс өөрлөө хэнийг ч ирэхэд тэр хажигладаг байсан. Тэгтээ тэр хин өөрлөө ярьж байгааг ялгадаг байсан. Энэ л төлөв. Миний одоо олон жилийн зовлон. Би хэнийг өөртөө ойрхон байлгах уу, хэнийг өөртөө хэнийг хэдэн сантиметр өөрийнхөө хажууд барина таны доторх галаас л хамаардаг. Би шатаж амьдрмаар байна гэвэл танил улам наалдаа л байна. Гал байв шүү. Би амар энэ бол амар хэвээр амар. Гэтэ хажууд нь гоё шүү гэвэл таны хажууд байна. Ялах хэрэгтэй байхгүй. Хин намайг иргэн тойрж байна, хин бүжгэлж байна. Хин бас тэр галыг үргэлж унтраах гэж оролдоод. Миний доторх галыг унтраах гэж оролдож байна. Та бас ялах ёстой. Хин тэр галыг ч н одоо басамжлах гэж оролдож байна. Басах гэж одоо тэр таны дотор байгаа тэр нэг хаанчлал нь шүү дээ. Тэрий чинь одоо дорд үздэг те үл тоодог одоо те басамжилдаг хүмүүс гэж байгаа. Нэг хаамсралт хүмүүс гэж байгаа. Тэрийг бас эдгээр ялах гэсэн. Тэгээ бид нар нөө ялгадгүй болохоор бүгдээрээ тэр галаараа шатаах гэдэг боломжгүй юм байлээ. Боломжгүй гэдгийг мэдээд бид нар ялгаад ихлүүл яах нь вэ? Христ шиг тайван амьдрах бөгөөд Христ шиг хүмүүст өөрийгөө өгөхгүй. Хин дуртай нэрэд ноолж идэг номхон тэмээ шиг болохгүй нэ шүү дээ.
Зарим нэг хүн бол бүр таны дотор байгаа галыг бүр банк дайран давталж байдаг. За ер нь бол дайран давталж байдаг гэсэн чинь надад хөвгчлээ санагдав. За ер нь дайран давтлаа явуулчих бол гартаа л байгаа юм. Ямар ч байсан. Мөчөөг юм байна, утраг юм. Чи гартаа байгаа учраас чиний галыг зарим хүмүүс галыг үзээ ядна. Үнэхээр үзээ ядна. Гэхдээ хингэж ер нь бол итгэдэг хүмүүсээс л гар. Итгэдэг гэж өөрийгөө нэрлсэн боловч итгэдэггүй. Бас итгэдэг хүн галыг үзээ ядахгүй байхгүй. Мэдзээч. Яг л тэг бурхан хуйхлан шатаагч гал гэдэг тэр мэддэг учраас. Гэхдээ итгэдэг гэж ярьдаг боловч өөр арьс нөмөрцөн. Тийм хүмүүс бол галыг үнэхээр үзээ ядна. Тийм учраас галтай хүнийг хараад тэднэр бүр банк дайрна. Чи ямар ч юм хийхгүй тэр хүмүүс. Зарим чамайг бүр танихгүй. Тэгсэн чи тэд нар чамайг доромжилж чадна. Чам руу янз бүрийн үг хэлнэ, хараан зүхэн. Тэр хүмүүс бол тэд хизээч чиний ойр байхгүй хоол байна. Гэтэ хин нэгнийг олоод заавал үгээд байж чадна. Яаж хийж вэ? Техник технологиг ашиглаад хин нэгээр дамжуулаад. Би бол тийм хүмүүсээс юу ч сонсохгүй байхсаг хичээдэг гэсэн бодлоо юм байна. Яаж хийж байгаа сонсох юм бэ шүү. Тэгэхээр эргэн тойронд байгаа хүмүүсээ ялгахад маань надтай хамт амьдарч байгаа ариун сүнс үнэхээр туслах болтугай. Тэгээд танд илүү их таны галаас авч шатахыг хүссэн хүмүүс нүгдэг болтугай. Тийм эцтэй. Нэг үе олон байхгүй л дээ. Гэтэл Есүс 12-оор хангалттай байсан. Нэг нь урвсан ч хангалттай байсан. Запас бол байж л байсан. Нөөц бол байж л байсан. Бид нар сайн нэгнийхээ төлөө залбирж байхад бас ариун сүнс маш хүчтэйгээр хэлсэн шүү дээ. Чи хойноос бол чи урд гарч ирэх болно. Амен. Амен. Тэр хүн итгээд үлдэх юм бол яг тэгэх л болно. Итгэхгүй болвол итгэхгүй хойноо хэвээрэл үлдэх баг. Тэгээ харин бурхныг ерөөсөө яаж болохгүй. Та тэгээд хэлсэн. Бурханд бол хийсэн бол тэр өгөөг үзэлтэй. Ганцхан бид нар хүсэхгүй бол тэр хүчлэхгүй байхгүй. За. Өшөө миний дутуу үлдээсэн юм юу вэ? Гал. За. Хамгийн сүүлийнх. Та өнөөдөр нийгэм дээр хаана ажиллаж байгаагаа анхаарах хэрэгтэй. Буруу газар ажиллаж юус болохгүй. Буруу газар хүчээ зарж болохгүй. Бидний зарим маань одоо дуртай боловч үр дүн гардаггүй газрууд гэж үйдэг. Уул нь байгаадаа өөр аяга дуртай сонирхолтой. Гэтэ ерөөс үр дүн гарч байна. Ерөөс урагшилтгүй та. Яс дуртайтай л байгаад байдаг. Тийм газар үе солио гэсэн. Илүү үр жимстэй газар руу очих хэрэгтэй. Пасторудтайгаа, залбирлын хамтлагчтайгаа хамтран зөвлөлдөж залбир. Тэгээд солих ёстой газруудаа соль. Харин ч удаан жилийн турш таныг нэг газар дуудсан байж болох шүү дээ. Нийгмийн айл нэг салбарт. Та өөрөө нөгөөдгөө тавьж чадахгүй учраас очихгүйсэн байж болно шүү дээ. Харин тэр газар очиж. Тэгэхээр нийгэм дотор зөв байршуулах ажлаа бурхан хийж байгаа гэсэн үг. 2019 онд үнэхээр бурхан биднээсийг зөв хүмүүстэй, зөв газар руу, зөв ажил руу, зөв холбоос руу навьж байгаа. Амен. Би одоо жишээлбэл би эмч мэрэгчлэх дуртай. Гэтэ би дуртай гээл эмнэлэг дотор ажиллаж гэж болохгүй шүү. Баахан хүн л ална шүү. Би балетанд дуртай. Гэтэ би ингээ хуран дээр явж чадахгүй шүү. Тэгэхээр тэнд яах вэ намайг оруулахгүй шүү. Тэгэхээр тийм хий хоосны мөрөөдөж одоо тийм хөвцөнд орвол та хаана яг байж чаддгийг, хаана яг загас уснаа мэт байж чаддгийг тэндээ л бай. Би одоо бүр үнхээр өөртөө шийдсэн. Энэ бол миний дуудлага. Би энийг л гүйцэн. Түүнээс би өмнөх жилүүдэд яадаг гэсэн давхар ажил хийдэм билүү одоо яа даа. Давхар багшаа хийдэм билүү. Би энэ миний байр суурь, энэ миний байх газар, энд би надад хамгаалах хэрэгтэй юм гэж байдаг. Энэ хамгаалах хэрэгтэй хүмүүс гэж байдаг. Энд надад хийх ажил хангалттай байдаг. Юм учраас би за болиё. Өөр юм гэж бол бурхан минь та минь өөрөө тэр ханган манган гэснээр ханга. Одоо би зүгээр л одоо надад өгөгдсөн юмас сахи. Ерөөсөө энэ байх хэрэгтэй газар бай. Түүнээс өөр ингээл хачин бод санаа тэгээл ингээ явах. Одоо би дахиж ерөөсөө эзэж тэгж ярихгүй. Одоо ерөөс төвлөрсөн хэвээрэл бай. Бид хоёр бол ерөөсөө үгийн үйлчлэл, сүнсний үйлчлэл ерөөсөө одоо яахад ёстой те. Одоо айгүйх ажил байна бидэнд. Оны төгсгөлд надад бодогдсон нэг зүйл байсан. Бидний яг хамгийн муухай бүтлгүү болгодог, бидний хамгийн царай муудаа болгодог, бидний хамгийн их муу хэлүүлдэг, бидний урам зоригийг хамгийн их унгаадаг юм бол бид нар өөрсдөө. Гэхдээ бид нар өөрөө өөрсдөө юу вэ гэж бид нар зөв функцээр ажиллаж чаддаггүй. Би энд пастор болоод үг ярьж болно. Гэхдээ би гэртээ очиод ээж байж чадахгүй байвал миний амьдрал хизээж бүтэн байж чадахгүй.
Би ээж байж сурах ёстой. Би ихч байж сурах ёстой. Би сүнсний эцэг байж сурах ёстой. Би эмээ байж сурах ёстой. Мөн бидтэй. Бид нар штэ нэг л пунктсан дээр нь айгүйх төвлөрд юм байна. Тэгэд ихийг нь алдчихсан. За их усрал 2 пункт. Ээж эмээ. Аав өвөө. Би ах байж чаддаггүй. Дүү байж чаддаггүй. Халамжилж чаддаггүй. Ханаагаа цаахан халахж чаддаггүй. Ерөөсөө хүмүүс тэр өөрийнхөө дүү нарын найдвар нь байж чаддаггүй. Найдлага нь байж чаддаггүй. Би өөр амьдралыг хараад бодсон байхгүй юу? Дээрээс нь хүний сайхан охин байж чаддаггүй. Эсвэл хүүн байж чаддаггүй. Амар асуудалтай. Христэд игээ 30 жил болсон ирнээр ээж аавтайгаа эвлэх хийсэн гэж яваад. Үгүй энийг тэнгэр таалахгүй. Энэ ястай биш. Энэ бол тэр баг сургуульд сүнсний баг сургуульд энэ ч устсан байх хэрэгтэй байхгүй. Хүний охин байна гэж хүний ихч байна, хүний дүү байна. Тэр баг сонсоод дагаж сурах хэрэгтэй байхгүй. Ихч минь хэлж байна, ах минь хэлж байна. Ерөөсөө би ингээ хийгээд үзье. За, дүүдээ би ингээ хийлье. Бид нар тэр пунктцээ ажиллуулж сурах хэрэгтэй маах дүүсээ. Энэ пунктцүүдээ бид нар сурах юм бол суралцаад эхлэх юм бол та өөрийн газар нутгаа эзэмшиж эхэлнэ. Эзэн бол. Тэгээ би өөрийгөө харсан. Зарим пунктцүүд бол маш сайн ажиллаж байна. Гэтэ ажиллаж чадахгүй ганц нэг пункт бас байна. Тэгэхээр 19 онд бол энд би суралцах болно. Мэдгүй бурхан надад туслах байхаа. Ариун сүнс надад туслах байх. Би цаашаа ийм их сэтгэлийн өвдөлттэй гэж ямааргүй. Бурхан надад туслаасаа. Яг тэр надад өгсөн тэрнийг үүрэг оройлоо хийж сурахад минь тэр надад туслаасан. Тэгжээс бид нар жинхэнэ бурханы хүүхдүүд гэж танигдсан шүү. Бидний бурхан ямар бүгдээр ажилладаг вэ та нар мэдэн шүү. Бурхан эцэг өөрөө бүх төлөвлөгөөг зохиосон. Гүйцэтгүүлэгч нь Есүс байсан. Есүс ирээд явсан ариун сүнс үргэлжлүүлээд бидний амьдрал дээр хийсэн бүхнийг нь бодиттой болгол пунктээр маш онцгой ажиллаж байгаа. Тэгээд 2019 он та нар үнэхээр бурханы бэлдсэн бүхэн дотор бялхах болтугай. Бурханы сайн сайхан танаас бүү нуугдаг. Алхан бүртээ түүний сайн сайхныг олж хараа. Түүний сайн сайхан бол ингээл дандаа л сайн сайхан гэж амар их мөнгөтэй олоод биш. Бид нар яагаад байр савнд орж бид нар яагаад бидний гадаад байдал яагаад өөрчлөгдөж байгаа гэж яагаад гэвэл та дотоод хөгжилтэй байсан учраас. Ингэж ойлго. Дотоод хөгжил ээжээж гадаад хөгжил ирнэ. Зарим хүн зүгээр дотроо хөгжихгүй гэж шийдсэн баггүй. Үгүй зүгээр та надад байр л өгч тэгэл болоо. Харин бурхан энэргүй учраас өгсөн юм аа. Тийм учраас та ингэж болд юм гэж үтээ. Бид нар бол тэр сонгосон учраас сонгогдсон хүмүүс. Амен. Сонгогдсон хүмүүс бол дотоод хөгжилгүйгээр юм авахгүй. Бид нар дотроо хөгжсөн учраас дотоод хөгжил бидний дунд ирчтэй явж байгаа учраас гадаад юм бол бидэнд өгнө. Амен. Тийм учраас бурхан таныг доторхыг чинь ерөөсөө шиг гаднахыг чинь өрөөх болтгоо. Бидний хүүхдүүдийг өрөөх болтгоо. Түүний мотор бидний хүүхдүүдтэй хамт хаа явсан газар нь байх болтгоо. Сүнслийнхэн нүдийг нээх болтгоо. Бурханлаг ухамсарыг нь асаах болтгоо. Зөвхт байдал руу дуудах болтгоо. Буруу найз нөхөд буруу таталтаас тасдаж хайх болтгоо. Тэнгэр элч нарын үйл ажиллагаа, тэнгэр элч нарын үйлчлэлүүд бидний амьдрал дээр итгэвчих болтгоо. Өнгөрсөн жилийнхаас илүү итгэвтэй байх болтгоо. Тэр бидний зөвхөн замаараа хөдлөх болтгоо. Тэр бидний залбирлын хамтрагчдыг хангалттай бэлэглэх болтгоо. Тэр бидэн дээр зөвхөн одоо тэр зүйлсүүдийг үйлддэг нүн чихийг маань бүрэн онгойлгож өгөх болтгоо. 19 он бол ариун сүнс хамгийн гол дүрд нь тоглосон. Ариун сүнс удирдсан, ариун сүнс захирсан, ариун сүнсний бүрэн эрх мэдэл бүрэн утгаараа явагдсан он жил байна. 2019 оны бидний дурсахтаа ариун сүнс ба түүний хийсэн ажил бидэнд дурсагдах байна. Амен. Халелуя. Мөнхийн эцэг минь ээ. Тандаа үнэхээр баярлалаа. Маш их зол завшаан. Ер бусын хувь тавилан хийгээд ер бусын хүмүүс та бидний хамтдын цуглуулсан талархаж байна. Тэгээ бидний сүнс нээг, сүнсний нүд нээгдэж, сүнсний чих онгойхгүйгээр бид нар урагшлахгүй.
Тийм учраас ариун сүнсээр тантай улам мойр байхын тулд та биднийг өөрлөгөө улам ихээр татаарай. Таны татах хүч 2019 онд хэд дахин нэмэгдэх болтугай. Таны татах хүч биднийг өөрлөж нь улам ойртуулах болтугай. Энэ сүм дотор үнэхээр танаар сургагдаагүй нэг ч хүн, нэг ч эрэгтэй хүн, нэг ч эмэгтэй хүн, нэг ч хүүхэд бүгэлдэг. Бүгд танаар сургагддаг. Учир нь та хэлсэн. Чиний хүүгүүд надаар сургагдаад, чиний хүүгүүдийг би өөрийн үнэн дотор байгуулна гэж хэлсэн. Яг таны хэлсэнчлэн байх болтугай. Есүс Христийн нэрээр ярьж байна. Нэг цаашд байгаа. Нэг сарын турш өсгөл үлэг авахгүй. Тийм ээ, залбирал. Залбирал бол байгаа. Залбирлынхаа амарч гэж ёстой байхгүй шүү.